2 3 сайн бацхан уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За одоо маш их баяртай Чоён байна. Чоён байна. За гарчгийн дагуу өнөөдөр цалин болсон. Тэгээд цалин буулаа гэдэг блог хийх бэлэн болсон байна. Тэгээд би учир зүггүй мөнгө ярихаагүй. Тэгэхээр энэ дээрээ анхны цалингаа авсан маань энэ байлаа. Тэгээд юу болсон бэ? Яасан бэ? Яах гэж байгаа, ийгж байгаа гэдгийг танартайгаа зүгээр сонирхуулаад талцъя гэж хэлсэн юм аа. Тэгээд цэцтэй хамт байдаг бүгдэнд нь хайртай шүү. Хэрвээ миний влог таалагддаг, эсвэл зүгээр зарим таалагддаг, эсвэл хаяадаа таалагддаг бол лайк, subscribe захаа мартваа. Баярлалаа. Миний чинь талхингийн чинь хэмжээг хийлээ ёо. Сэтгэл зүрхийн чанга. Сая агагийн компьютер дээр кодинг хийх бод гараад ирсэн. За. Гэтэ чи YouTube дээр бол хэмжээг нь бас оруулж чадахгүй шүү дээ. Реакшн. За тэгсэн. Би бас жоохон сэтгэлээр унцаа үрээд штэ. 2 сая чүггүй. Сая досон. Ахаа би бүр үгүй 65. За өнөөдөр болохоор хичээхэн цалин болсон. Мөнгөтэй байна олсон өдрөг. Мөнгөтэй байна яаж мөнгө авах гэж байна. Нөө гадаа бол салхи мөлх намдаагүй л байна. Амар чаргалтай байдаг нэстэй. Өнөөдөр хээ салхитай өдөр байгаа юм байна. Танаас суралцлага авч болох уу? Та тэгээ юу их тийм сэтгэлээ. Анхны цалингаа аав эцтэй явуулах гэж байна. Сэтгэл хөдлөж байна. Баярлалаа. Шинхэн баячууд нь явж байна. Манай ах сая тэгсэн. Шинэ Монголын шинхэн баячуудаа бууцгаа хийсэн. Манай хоёрын зэвчүүл хийж байна. За манай цалингаа өргөж байна. Яа. Гэтэ мэдээж юу яасан цалингийнхаа хамгийн ихний одоо юу гэх шууд өрөөгүй тэгээ шууд ээж рүү явуулсан. Тэгээд ээжтэй бэлэг болгож явуулсан. Тэгээд одоо бол зүгээр л жижигхэн юм амжиж байна. За ярианд орцгоё. За ажил төрөл амьдрал ах бүгдээ сайн мэдээ минийх сайн байгаа. Тэгээд өнөөдөр бүр сайхан байна. Угаасаа талаа орс өдөрч угаасаа хэн муухай хэн үнэхтэй авах үлээ тиймстэй. Хэн жаргалтай авах би жаргалтай л байна. Би өмнө одоо ингээд цалингаа аваад нэг яаж зарцуулах вэ? Орлого зарлага, урсгал зардал тэгээд болоод бидраа ер нь яаж зохицуулъя дээ гэж бодож байгаад би тэгээд тогтооны аргуудыг туршиж үзэхээр болсон. Тэгээд ямар аргуудыг яаж туршиж байгаа та нарт харуулъя. Тэгээд би ингэсэн байхгүй юу? Энэ сараа би ингээд 3 тогтоод хуваасан. Энэ сараа ч ер нь цаашдаа ингээд би ингээд ерөөсөө ингээд надад орж байгаа цалин маань орох юм бол би ингээд 3 тогтоонд ингээд хуваач хийхээр болёо гэж бодсон байхгүй юу? За тэгээд эхний тогтоо нь болохоор ингээд энэ хэрэглээний зардал гэж бичсэн байгаа. За энэ хэрэглээний зардал дээр болохоор миний хэрэглэж байгаа бүх хэрэглээ орно гэсэн үг. Тэр өмнө сарын хэрэглээгээ би ер нь багцаалцсан. За ер нь тэр хавцаа болсон юм байна гэж мэдсэн. Тэгээд тэрэн дээрээ энэ сард одоо нэмж авах юмнууд бас жоохон байгаа. Тэгээд тэрийг нэмж бодоод би ингээд ойролцоогоор би яг эдэн төгрөгөнд тааруулна да гэдэг тэрийг ингээд дотор нь хийсэн байгаа. Ингээд хийсэн байгаа. Тэгээд ер нь бол нэг тэгээд цалин байлгаа хэлсэнгүү гэдэг вэ. Гэтэ муухай штэ би тэдэн төгрөгийн цалин авсан. Тэгээд тэрийн тийш байгаа, тэрийн тийш байгаа гэдэг дэлгэрэнгүй тайлбарлах юм тийм штэ. Тэр зүгээр л ерөнхийдөө зүгээр ингээд хүмүүс надаас ингээд санаа аваасаа гэж бодож ингэж хийсэн. Тэгээд бас энэ санаа маань хэр үр дүнтэй байх нь үгүй би бас дараагийн влогуудаараа харуулъя явна. Тэгээд энэ дэр ингээ миний хэрэглээний бүх зардлуудыг би 1 сарын одоо 5 сарын дуустал хэрэглэх энэ хэрэглээний зардлын мөнгө би энд хийсэн. Тэгээд эндээ тааруулж чадахгүй бол за яа чин тэр уйл нөө яа нөө хоос он нөө
үлсэн үү яануу тэгээ миний асуудал тийм учраас ингээд хэрэглээний мөнгө бол ямар тааж энэ дотор байгаа. Одоо бол байна цаашдаа тэгээд яаж зарцуулах нь бол миний асуудал гэсэн үг. Тэр нь цаашдаа юу яа гэж утсан. Ингээ арталт нь ингээд нийс ингээ хэрэглээний зардлыг ер нь бичнэ. Тэгж би ер нь одоо 3 сард дунджаар нэг ч юм уу. Тэгээ янз янз л байх байх та магадгүй нэг сард миний шампунь дуусчих магадгүй шүү дээ. Тэгээд ингээд тэр юм бичих үгүй. За тэрийг бол сайн бодож байгаа болно. Ямар тааж энэ дотор миний хэрэглээний зардлын мөнгө орсон. За дараачих нь болохоор ингээд урсгал зардал гэж байгаа. За урсгал зардал дээр энд хувцас гэдээ тусгайлан оруулж өгсөн байна. За урсгал зардал дээр өмнөх сард бол миний урсгал зардал хамаагүй бага байсан. Тэгээ энэ сард бол миний урсгал зардал нэмэгдэнэ. Яагаад гэвэл амар сонин тохиолдлоор ингээд манайхан бүгдээ 5 сард төрсөн. Одоо ингээд 5 сарын 6-нд манай найз Экогийн төрсөдөр болох гэж байна. Тэгээ 5 сарын 9-нд Анигийн төрсөдөр 14 дагааг эзэнт миний төрсөдрөөр ингээд төрсөдрийн баяруу дуусч байгаа байхгүй юу. Тэгэхээр мэдээж ингээд урсгал зардал надаас гарна гэсэн үг. Тэгээд мэдээж бас би одоо энэ уулан цанцаа тайлдаа тэ бас нэг хувцас авъя тэ тэгж утсан. Тэгээд гэтээ бүр ах хувцас хүртэл ботцсон байгаа. Би угаасаа зузаан хослол авна. Тэгээд шортны футболк авна. Тэгээд ээж куртэг аваарай гэдэг одоо арайч тэ энэ дулаарч ах чинь тэ. Тэгсэн чи гэтээ ээжийн хэлдэг үгэнд үнэн байдаг. Би хэдээ нэгэн гифтер куртэг авъя гэж өнөөдөр хүртэл амар салхилаад айгүй хөтөн байна. Ер нь бол биш тэ ээжийн үг бол үнэн байдаг шүү. Яа би бүр энийг яг хэлмээр байна. Гадагш нааш явахд хүртэл ээжийн авч яваач гэсэн юмнууд надад одоо маш их хэрэг болж байгаа. Би авч яваагүй амар харамсдаг. Тэгээ ээжээс одоо уучлахмаар байна. Тэгэхээр би ер нь бол куртэг авсан дээр бах ээж маань худлаа хэлэхгүй. Тэгэхээр ямар тааж нэг куртэг авах бах. Тэгээд авах юмуд маань ч гэсэн ер нь ойлгомжтой байгаа. Тэгээд урсгал зардлыг бол би үнэндээ багцаалдаж мэдэхгүй байна. Одоо энэ төрсөдрүүдээр гарах урсгал зардлыг. Тийм учраас би энд бусад тогтуунда нөгөө хоёр тогтуундаа хийгээд илүү гарсныгаа бүгдийг ийшээ хийсэн байгаа. Тийм тэгээд тэгсэн байгаа. За энэ хоёр тоо. За гурав дахь нь болохоор хадгаламжийн тогтуу байгаа. За энэ хадгаламжийн тогтуу болохоор 3 хэсгээс бүрдэж байгаа. За эхнийх нь болохоор төхөөрөмж гэж нэрлэдэг. Төхөөрөмж гэсэн хэсэг байна. Хоёр дахь нь аялал гэсэн хэсэг, гурав дахь нь болохоор хуримтлал гэсэн хэсэг байна. За энэ төхөөрөмж гэдэг хэсэг дээр юу байгаа вэ гэхээр доотлолт нь ингээд цуулаа бичсэн байгаа. За 3 сарын цалингаа хуримтлуулж байгаа би утас авах юм байна. Утас 3 сар гэсэн байна. Тэгээд ноутбук байхгүй. Тэгээд ноутбук аавна гэж бодож байгаа. Ноутбук 4 сарынхаар аавна гэж байна. 4 сарын цалингаас ингээд тодорхой хэмжээг хуримтлуулаад тэгээд 4 дахь сар дээр одоо тэр хэмжээний мөнгөөр л би одоо ноутбук аавна. Хэрвээ миний хүссэн хэмжээний ноутбукны мөнгө хуримтлагдаагүй бол хогч нь авахаас өөр аргагүй. Тэгээд бас утасны суурь нэг ядаж одоо утасны суурьтай болъё та тий. Тэгээ энэ яг болохоор 2 дахь сар дээрээс 2 сарын цалингаараа ингээд авна гэж бичсэн байна. За тэгээд тийм учраас би ер нь бол төхөөрөмжийнхаа мөнгнүүдийг судалж эхэлсэн. Одоо ер нь өчтөр Экогээс ер нь утасны мөнгө хэдтэй байгааг би ойлгоцсон. Тийм учраас би ингээд одоо ингээд энэ сар болон дараа сар тэрний дараагийн сараас ойролцоогоор би тийм утас авах гэж байгаа юм чинь тэдэн төгрөгийг хийн шүү гэсэн тооцоол бас надад байгаа. Тэгэхээс нэг амар ч тооцоолгүйгээр би ингээ 3 сар 4 сар гээ гаргах чаг байгаа шүү. Тийм. За тэгээд аялал гэж байгаа. Тэгээд аяллаа мөнгийг болохоор зүгээр л би тодорхой хэмжээг яг бас тэдгээ зооцсон байгаа. Тэгээд энэ аяллаа мөнгө бол бас хөөрхөн. Одоо тэгээд ингээд магадгүй нэг л өдөр дээр аялал гарыг гээл цүнх хөврөл гараа явна. Тэгээд тэр үед миний хадгаламжийн дотроос аялалд зориулсан хэдэн төгрөг байна. Би тэр хэмжээнд одоо багтааж аялна. Тэгээд хэрвээ миний мөнгө хүрэхгүй бол тэгээд уйлаас өнө хогчин. Тэгээд хөрвөл баярлна. Тийм учраас аялалдаа бас яг хийн гэсэн мөнгө л хийх хэрэгтэй. За хуримтлал. За энэ бол өстой жинхэнэ хуримтлал. Энэ бол хаашаа урсаж алга болохгүйгээр миний таасан тэгээ хадгалах хуримтлал, миний цааштай хуримтлал. За тэгээ хадгаламжинд маань ингээд 3 төрлөөс бүрдэж байгаа. Гэтэ энэ 3 төрлийг би энэ дотор хийчихээгүй шиг ингээ хоосон байгаа. Тэгээд энэ дотор юу хийсэн бэ гэхлээр би ийм юм хийсэн. За артлаас нь харуулна. За энэ цаасны нөгөө талд нь би ингээд бичсэн байгаа байхгүй юу? Одоо ингээд төхөөрөмж гээд би энэ сарынхаа төхөөрөмжинд хэдэн төгрөг хийсэн бэ гэдгийг би ингээд бичсэн. Тэгээд ингээд ийш хайсан. Одоо тэгээд нөө аялал гэдэг дээрээ бас ингээд 3 цаас энэ төр 3 цас байгаа байхгүй юу? Яг уруулан дээр ингээд энэ сарын цалингаасаа би хэдэн төгрөг ийшээ хийсэн бэ гэдгийг бичсэн байгаа. Тэгэхээс бол энэ одоо энд байгаа мөнгнүүд маань бүгд л миний одоо хадгаламжийн дэвтэрт байгаа. Би надад олон данс байхгүй нэг л данс байгаа шүү дээ. Тийм учраас бүгдийг би ингээд хадгаламжийнхаа дэвтэрт хийсэн.
Гэхдээ энэ дээр бичиж байгаа, энэ дээр ингээд цаасанд бичиж байгаа хийгээд байгаа шалтгаан нь юу вэ гэхээр одоо би ингээд 3 сарын дараа ч юм аялал гарахаар боллоо шүү дээ. Тэгэх юм бол ингээд энэ дээр байгаа аялал гэж бичээд тэдгээ бичсэн тэр мөнгөн дүнгуудээ нэмээд би данснасаа тэдэн төгрөг аваад аялалдаа явах юм байна гэдэг тооцоонд гарахын тулд би ингэж цаасан дээр бичээд хийгээд байгаа шүү. Хийсэн байхгүй юу? Тийм. За ингээд ерөнхийдөө товч танилцуулах юм бол ингээд би ингээд цалингаа ер нь 3 тогтоонд л хийчлээ. Тэгээд амархан юм аа хүний цалин чинь ингээд 3 тогтоонд л явчихдсан биш таа тийш. Тагалсан шээ. За. Тэр ингээд 3 тогтоо. За тэгээ энэ тогтоо хэр үр дүнтэй байдгийг ингээд өөртөө хэрэгжүүлж үзэх чинь тэгээд өнөөдрөөс их гоё өдөр байлаа л да. Өнөөдөр их гоё өдрөөс яасан бэ гэхээр ингээд миний хадгаламжийн дэвтэр юм гоё. Ягаан өнгөтэй би ягаан өнгөтэй ансаар ягаан өнгөтэй авсан. Тэгээд ингээд хадгаламжийн дэвтэр дээр би өнөөдөр анхны бичлэлтээс харагдах байгаа хэвчээ. Анхны ингээд бичлэлттэй миний хадгаламжийн дэвтрэх дээр анхны бичлэлтүүд өнөөдөр ингээд бичигдсэн. Тэгээд би амар баяртай байна. Тэгээд мэдээж хамгийн гоё мэдрэмж бол бас нэг надад ээжд мөнгө өгөх мэдрэмж хамгийн гоё мэдрэмж байсан. Тэгээ манай ээж хоёр миний одоо эндээс явуулах мөнгөөр дутхгүй л дээ. Гэтээ би ингэж боддог гэсэн оюутан болоод ер нь гэрээсээ тусдаа гараад ирсэн чинь л гэрээс яваад ирэнгүүт л би надад нэг юм бодол төрдөг гэсэн. Ээжтэй ингээд нэг гоё хувцас аваараа ч юм уу эсвэл ээж хоолнд орчоорой гэд би ээж рүү ингээд тансрын мөнгө хийхийнсэн амар их боддог гэсэн. Тэгээ оюутан ямар ч надад орлого байхгүй. Зарлага ихтэй. Тэгээд би бол өвгтдээ сүүлдээ бүр ингээд хичээлийн хажуугаар ажил хийх гэж үзээд би барааг байхгүй хүндээ. Тэгээ би ингээд ингэж утсан. За би ерөөсөө ингээд ээж аав хоёрт бол ингээд мөнгө өгнө гэж бол бодлоо юм байна. Гэхдээ би ингээд мөнгө авахгүй байж би болох юм байна гэж утсаахгүй. Би өөр хэрэглээний зардлыг өөрөө олгосон. Тэгээ нэг 2 дугаар курстээ бол тэр хоёроос нэг амир их мөнгө авсан юм ерөөс сандгүй. Тэгээд авахтаа дээд лимит нь би нэг 50,000 төгрөг л авдаг гэсэн. Тэр 50,000 төгрөг өдрөө очиж их цөөхөн удаа надад игнэ. Тэр бол ялч юу хэрэгцээ шал айгүй их мөнгөний хэрэг гарсан бол надад 50,000 төгрөг явуулна. Тэгэл нэг 20-30 мянган нэг сард нэг удаа ч юм уу авахыг хүсдэг байсан. Би угаасаа хэрэглээг айгүй танддаг байсан. Тэгэд авахтаа агаагаас авна. Тэрөөс мөнгө авахгүй гэж айгүй хичээдэг байсан. Тэгээ тийм ч учраас би ингээ оюутны байранд амьдардаг штэ ингээ амьдардаг байсан. Тэгээд ингээ дөрөв эмэгтэй хүүхэд ингээ амьдарч байгаа штэ. Нэг өрөөнд дөрүүлээ. Тэгээ миний амьдардаг оюутны байрны өрөө чинь надад 450 намайг амьдардаг 450 гэдэг байсан. Тэгээ тэрийнхээ мөнгийг ээж аваараа төлүүлсэн юм чи одоо ингээд идэж явах юмнахаа мөнгийг би амар таньжах хэрэгтэй. Би ингээд хэмнэлттэй байх хэрэгтэй гэж боддог гэсэн. Тэгээ нэг сард ингээд би яадаг гэсэн мэхээр 7 хоног болгоны бүтэн сая өдөр би ингээд 6 төмөс нөгөө 7 төмөс 7 лувын 7 сонгоо авдаг гэсэн. Тэр ингээд жижигхэн хэмжээтэй нэг хүний өөрөө дөрүүл амьд тэрний би тустай хоол ээж иддэг гэсэн байхгүй. Яг бол миний хуваар ерөөсө тэр охтууд хоёрт таардаг байсан. Би өглөө гараад орой байр хаахын өмнө орж ирдэг. Өглөө 6 цаг яваад орой байр хаахын өмнө орж ирдэг ийм хөвгтөөс байхгүй. Тийм учраас ингээд цагийн хуваар таарахгүй. Тэгээд ингээд хамт хоол ээж тэр ингээд надад хоол өгдөгтэй болдог ингээд нэг л болохгүй байсан учраас би ингээд тустай хоол ээж иддэг байсан. Тэгээд би дандаа шүлтэй хоол ээж иддэг байсан. Тэгээ би ингээд лавшааг авчдаг байсан. Лавшааг ам жижигэн дотор ингээд 3 тэр чинь ингээд 3 байдаг штэ. Тэнгүүд л би нэг талаар нэг хоол ээж иддэг. Тэгээ ингээд тэр чинь ингээд 6 өдөртөө ингээд болчдөг байхгүй. Тэгээ бүтэн санд дахиад ногоогоо аваад яг 7 бас луу идэв тааш луун төмөс сонгон 3 аягээл тэгээл шүлтэй хоол идчихдэг юм байсан. Тэгээд оюутны амьдрал маань ер нь ийм амар хэмнэлттэй байсан гэх юм уу? Одоо бодоход амар хэмнэлттэй. Тэгэд магадгүй ингээд ээж аваас би ингээд хоолнд ормоор хин ч юм уу те ингээд эсвэл ингээд би гой хоол идмээр юм ингээд мөнгө авал тэр хоёр үгүй гэхгүй л те. Гэтэ би ингээд өөр ингэж амар хэмндэг байсан. Тэр хоёроос би аль мөнгө авахгүй. Би өгч чадахгүй шүү дээ. Би өнөөдөр би өгч чадахгүй юм чи би авахгүй байх хэрэгтэй гэж амар боддог. Тэг би оюутны байранд 2 жил амьдтаа нэг л удаа цөв ээж идсэн байдаг. Тийм нэг л удаа. Тэгээ бусад өдрүүд нь дандаа шүлтэй хоол ээж идсэн байгаа байхгүй юу? Тэр нь надад хурдан байдаг гэсэн. Тэгэл би ерөөс нэг будаах шагчтай. Тэгээд миний оюутны байранд ерөөсөө миний амьдардаг юм байсан юм гэх юм бол би нэг жижиг цүнхтэй байсан. Тэгээд тэр одоогоор нэг 23 кг-ын цүнхлаа биш байсан. Тэрнээс жижигэн цүнхтэй. Тэгээд маань 4 томцтой байдаг байсан болохоор би надад нэг илүү олон хувцас байдаг байсан. Тэгээд би тийм цүнхтэй. Тэгээд нэг пүгэнд маань үдэж ор хүнжлийн давуу байдаг. Ор хүнжлийн дэвсгэр гудс байдаг. За тэгээд нэг хайрцагтай юм те. Тэр хайрцагтай юм дотор миний хоол хүнсний бүтээгдэхүүн буюу миний хоол хүнс чигтэй зүгээр миний нөгөө нэг жижигэн будаа агшаагч байдаг. Тэгээд будаа агшаагч дотор миний аяга.
жижигэн нуттай заа ингэ яг нэг хүнд таарсан юм жижиг утгатай жижигэн махны модтай тийм юмтай. Тэгэл тэр будаах шаагчандаа би цайгаач чанд жуудаг, хоолоо чийж иддэг. Тэгэл нэг цагаан сарын дараа ээж бууж явуулахар бузаач чигнэдчихдэг тийм байсан. Тийм оюутны амьдрал маань яг тэгж одоо өнгөрсөн оюутны байрных амьдрал. Тэгээ оюутны байрны амьдрал аяга гоё шүү дээ. Аяга гоё. Би өөрөө ч тэгж хэмнэж амьдрдаг байсан болохоор гоё. Тэгээд тэгж ээж аваасаа мөнгө авахгүйгээр амьдрахыг амар хичээсэн байхгүй юу? Тэгээ одоо энэгээр амар бахархдаг шүү дээ өөрөө. Гэтэ өөртөө л бахархдаг л да. Одоо ботход гоё юм. Би өнөөдөр ээж рүү мөнгө явуулсан. Тэгээ яа ээж рүү явуулсан бэ гэхээр аав ага хоёр байна л да. Инээч байна. Тэгээд ер нь бол манай агаа бол аавыг амар сайн халамжилдаг. Одоо чинь найдлын цагаан манай агаа ингээд аавд хөөрг аваад өгсөн учраас би аавд одоо ингээд дайлан ойж байгаа байхгүй энд Японоос. Тэгээд цагаан сараас өмнө би дайлан ойж тусгаад явуулна. Тэгээд эмэгтэй хүүхдтэй хүн болсон хойно ядаж нэг зүү ороод ойцсон дайлантай байгаасаа гэж аавыгаа бодсон. Тэгээд тийч одоо ядаж би дайлан энэ ойж хэрэгтэй би яагаад гэвэл одоо хөөрг авч өгч чадахгүй. Манай агаа бол авч өгч чадж байгаа. Тэгээ ингээд манай агаа ер нь энэгээр манай агаа ер нь ингээд аавыг аягүй халамжилдаг гэх юм уу. Тэгэхээр би ээжигээ хайрлах хэрэгтэй байхгүй юу. Тэгээ би ээжтэй мөнгө явуулсаахгүй юу. Тэгээд би ингээд амар олон жил хүлээсэн байна л да. Ингээд 4 жил би ингээд хүлээсэн байгаа байхгүй. 4 жил ингээд ээжтэй ингээд ээж ингээд гоё ховцоо авч өмсөөрэй гэдэг ингээд мөнгө явуулах өдрийг. Тэгээ өнөөдөр тэр өдөр байсан. Одоо амар гоё мэдрэмж байсан. Тэгээд явуулаа шууд ээж рүү чатцсан. Тийг болсон. Тэгээд гоё ховцоо аваарай. Одоо Монголд гоё дулаарж байгаа. Тэгээ манай ээж амар гоё юм битээ байдаг. Наад бол хамаагүй цайвар царайтай, хамаагүй шөвгөр нүртэй. Тэгээд яг жоох эмхтэй охин шиг охтууд чигийн тайрмал өстэй. Тэгээд тийм хөрөн шаргал царайтай, ярьстай. Тийм амар хөөрхөн. Манай ээж амар хөөрхөн заяа. Тэгээд дандаа үеийнхнээс амар залуу харагддаг. Тэгээд намайг 10 жил тахад ингээд ээжийг эцэгхийн хуралд ирэхээр чин ойны ээж нүүж асуудаг байсан. Манай ээжийг дандаа тэгж асуудаг байсан. Агаа тэрийн хурал мурал очоор. Тэгээ ээжтэй зүг гадар мадар явахаар ингээд хүмүүс за октод жоох ийшээ олж байгаа гэдэг байсан. Манай ээж тийм гоё царайлаг тийм үзэсгэлэнтэй бүсгүй байдаг. Тийм учраас ээж байгаа бүр гоё хувц өмсөөсэй гэж бодоод тэгээд ээжтэй явуулсан. Тэгээд тэр мэдрэмж амар гоё байсан. Амар би амар сэтгэл хансан гэх юм уу. Тэгээд цаашдаа ээжтэй явуулсаар байх болно. Тэгээд амар сэтгэл ханамжийг өнөөдөр ингээд авсан. Тэгээд тэрийг нэг юм сайн илэрхийлж хэлж мэдэхгүй байна л да. Тэгээд хит ингээ ярьчих юм бол магадгүй хүмүүс маань ингээ жоохон буруугаар ойлгочих юм уу ингээд гээд ам санагдаад байна. Тэгээд ямар ч тач зүгээр л одоо миний хувьд л ингээд амар бил ханамжтай тийм өдөр байсан. Тэгээд ээж охиндоо маш их баярлалаа гэдгийгсэн. Тэгэл яа. Зүрх төгтөг гэдэг юм. Архуур тариадсан. Тийм өдөр байлаа өнөөдөр. Ямар ч тач цаашдаа ер нь иймэрхүү байдлаар ингээд амьдраад ураагаа төрөмтлүүлээ нөглөөлээ цаашдаа авах юмныхаа тооцоог ингээд гаргаад ингээд явна. Тэгээд одоо бол надад мөнгө авахгүй нэрээ шүү. Надад юу ч авахгүй. Яа юу ч авахгүй гэж ярьж байгаа нөхөр би бүх юм ингээд хийх стэнүүд нь хийгээд тогтмогтонд нь хийсэн. Одоо ингээд илүү зардал. Одоо ингээд надаас ерөөс ямар ч зардал гарах боломжгүй надад мөнгө авахгүй. Яагаад гэвэл би ингээд бүх юм хуваацсан. Сая би харууллаа шүү дээ. 3 хадгаламжийн 3 тогтоо те. Тэгээд 3 тогтоодаа ингээд гурвалыг хаваад ийсэн. Хэрвээ нэг тогтооноос нэг юм аваад нэг юм хийчих юм бол нөгөө тогтооныхаа ботсон юмнууд маань хүрэлцэхгүй учраас одоо би ингээд ямар ч мөнгө өгөхгүй гэсэн. Тэгээд ингэж ийм байхад бас айгүй зүгээр идэм байх. Одоо ингээд хэрэглээний мөнгө гэсмэл тэргээр би одоо хэрэглээнийхаа л юмыг аавна. Угаасаа яг тулгаад хийцэн байгаа. Бүр яг би яг өмнөх сарынхаа тооцооллыг барьж байгаа. Тэгээ яг тулгаа хийцэн. Тийм учраас тэндээс өөр юм аавна гэсэн бол тэрөөсөө байхгүй. Өөр юм авчих юм бол би хоолгүй болчих штэ тий. Оюутан байхаа л ярьцных одоо нэг юмсыг ярьчдээ юм уу гэж бодож байна. Оюутан байхдаа тэгээд юу яадаг гэсэн 4 жил би ерөөс ноутбукгүй байсан. Гэтэ ноутбукгүй байлаа гээд ноутбукгүйгээсээ болоод би ямар нэгэн одоо тэмцээн оролдоноос хоцрох бичихгүй байх. Ямар нэг медальтай хийх байх гэж юм уу. Одоо ноутбук байхгүйгээс болоод би ямар нэгэн зүйлийг хийж чадахгүй байхад ерөөс хүрж байгаагүй байхгүй юу. Яагаад гэвэл манай сургууль намын сантай байсан. Тэгээ намын сан маань компьютертэй. Тэрийг ашигладаг. Тэгээ дээрээс нь би өөрөө тэгээд оюутны баримж олон хүүхдүүд байгаа. Олон хүүхдүүд ч олон ноутбуктэй хүүхдүүд байгаа. Тэгээд тохиролцсон шүү дээ. Би тэрийг чинь тэгээд үгүй, ингээд үгүй. Тэгээд жид нөөдөд хэдэн цаг надад ажиллуулж ч юм уу. Ингээд тохиролцоод ингээд болгочдөг байсан.
Тэгээд ээж аваа хоёр болохоор наваа дөнгөж оюутан болсноос хойш л ер нь ноутбук авч үе оюутнуудад амар ноутбук хэрэгтэй байдаг гэж юм гэл ингэдэг байсан. Гэтэ би бас нөгөө л нэг бодлоор би ээж аваа хоёроос ерөөс юм авч болохгүй. Би энэ хоёр ерөөс ингээд энэ хоёр нүс нэмэлт ачаа болгож болохгүй. Яагаад гэвэл би ингээд 18 хүрсэн. Би насанд хүрсэн гэж өөрөө дандаа боддог байхгүй. Би насанд хүрсэн гэрээсээ гарсан би оюутан болсон. Би том болсон байна. Тийм учраас би энэ хоёроос мөнгө авч болохгүй гэсэн бодолтой ерөөсөө. Тэгээ би тэр хоёроос ингэж хэлсэн маань зам. Би өөрөө ноутбук авчна гэж заяа. Өөрөө авчна. Би авчинд хоёр надад санаа зовлтгүй би өөрөө ноутбук авчна. Тэгээ би дотор бодохдоо яаж аах гэж боддог гэсэн ихэр мэдээж надад орлого авахгүй юм чи би зүгээр ингэ тэнцээ уралдаанд төрүүлээд авчна гэж боддог гэсэн. Яг бол уран ихтгэлийн тэнцээ, эрдэм шинжилгээний тэнцээ чинь яг тэр үеэс нэг ноутбукийн одоо юутай олж эхэлж исэн. Шагналтай төрүүлсэн үнд оюутанд нь. Тэгээд авчна гэж бодсон боловч би 4 жил ноутбук авч чадаагүй явсаар л байсан. Тэгээд одоо ингээд цалин хөрөнгөлөлөд авах гэж байгаа. Тэгээд тэр ноутбук авах мэдрэмж маань бас надад амар гоё хаа гэж бодож байгаа. Тэгээд гэтээ нэг одоо ингээд нэг өмнөх влогууд дээр ч гэсэн ер нь ингээд би нэг цамцтай байна өдрөө би ингээд амар хэмнэж байгаа тий ингээд байгаа юм ингээд ихэр ингээд манай аав ээж хоёрыг ингээд жоохон буруугаар боцоход гэж амар айж байгаа. Яг бол манай эцэг хоёр намайг нөгөө хоёр идүүлээ гэж хоосоо онуулаагүй тийм хүмүүс аахгүй юу. Тэгээ хизээч наваа ер нь ийм юм авъя, тийм юм авъя гэдэг юм бол аваад хүчин. Манай аав 10 жил тахад надад хамгийн анх удаа ингээд ааваас айгу шинээр нь Note 8 яг шинээр гарч надад авч өгч ирсэн. Тэр мэдрэмж бас амар гойсон. Тэрнээс хойш би яг шинэ утас задлаагүй. Амар гоё ягаан Note 8 байсан баха. Note 1 юм болов. Ямар ч тач Note-тэй утас. Энэ том утас тэгэл амар их баярлсан. Миний баярлж байгаа царайг хараад өөрөө амар их тийм сэтгэл ханамжийг авч байгааг би ингээд одоо ингээд айгүй боддtiin. Тэгээд тэгэж намайг баярлуулж ирсэн тийм хүмүүсээс би ахаад би оюутан болчоод би ингээд насны хүчтэй мөнгө авч болохгүй л гэж би боддог байсан. Тэгээд ер нь бол нэг юм цаанаасаа юмаа хэмнэх байгаа юмаа ингээд би бол ингэж боддог гэсэн. Би пүүцтэй л бол пүүцтэй. Биний пүүцтэй ингээд 4 ангиас 2 дугаар курс хүртэл заалтын ганцхан пүүцтэй байдаг гэсэн заяа. Тэгээд 2 дугаар курс хүртэл 4 5 жил өнгөрсөн. Хэдэн жил болсон? 7 болов жил. Юу вэ? Тоглоо боч. 10 11 12 1 2 5 жил тавьсан. Тэгээд тэгээд тийм байсан байхгүй. Тэгээд тэр хэмнэлтийг яагаад би ер нь ингэж хэмждэг болсон юм бэ гэхээр манай агаа энийг надад суулгацсан байхгүй. Манай агаа миний мэд хийстүүр ангиасаа хойш ингэж машин угаадаг. Тэгээд өдрийн нэг 5,000 төгрөгийн цалин байлангаар ингэ машин угаагаад яваад байсан. Тэгээд манай агаа ер нь бол оюутан байхдаа жээж аваас мөнгө авдаг нэг тийм өөрөө бүх юма болгодог. Тэгээ ажлыгээ цалин авахаараа цалин авсан цалингаараа надад товц авч өгдөг байсан байхгүй юу. Тэгээ би энийг харчаад би ерөөсөө л надад байгаа юмаа ингээд арчиж цэвэрлээд тордоод ингээд тэр урагдчихаагүй л би өмсөд явах юм байна. Тэгээд би ингээд насанд хүрээд би ингээд ажил их боломжтой болчих юм бол би ингээд агаа шиг ажил хийж яваад аав ээж хоёроос мөнгө авч болохгүй юм байна. Авах надад ирэх байхгүй юм гэж боддог байсан. Тийм учраас оюутан бата тэр хоёроос ингээд мөнгө авахаас ингээд ичээд ингээд санаа зовоод тэгээд агаад л ер нь хэлж мөнгө авдаг байсан да тийм байсан. Тэгээд яг ингээд агаа маань тэр зан надад би болгоцсон юм шиг санагддаг одоо. Тэгээд тэр энэ зам маань их миний бодлоо тийм муу зам гэж би ерөөс боддоггүй шүү дээ. Харин ч юмдаа гамтай хэмхтэй хэмнэлттэй сайхан л амьдарч байна. Тэгээд ер нь тийм үнтэй юм өмсөж байгаагүй одоо өмсөж байгаагүй гэхээр би хэлсэн шүү манай ааж хоёр тийм амар нарийн хүмүүс биш шүү. Би л амар юм тиймдээ яагаад өмсөж байгаагүй гэхээр би ингээд олон төрлийн ховц өмсөх дуртай байхгүй. Би ингээд одоо магадгүй ингээд 250,000-аар нэг цамц аваад тэрийг 2 жил ч юм уу 3 жил өмсөхэд надад төсөөлөгдөг байхгүй. Би нэг цамцтай тийм удаа явахыг хүсдэггүй. Тэрний оронд тэр мөнгөнд амар олон цамц аваад энэ хэдэн сараар өмсөөр гад би 3 жил хөрөгчэй гэж боддог байхгүй. Тэгээ ийм бодолтой болохоор угаасаа ингээд нэг тийм юм гэнэ. Маш хямд төсвөртэй ховцнуудыг танд авдаг байсан. Тэгээ нэг тийм амар муу биш ч гэсэн нэг тийм үнэтэй биш ч гэсэн тэгээ боломжийн үнэтэй тэгээ боломжийн цагаартай тийм ховцнуудыг ингээд авч өмсч ингэж яддаг гэсэн. Зүгээр л одоо л ингэж одоо ер нь ингэж яддаг штеп. Оюутнуудыгаа одоо ингэ оюутан байгаа хүмүүстэй үзэж байгаа. Тэгээ эсвэл оюутан хүүхдтэй хүмүүсэл хүн ер нь ямар дутаж үзэх зүгээр юм бэлээ гэж би амар боддоо штеп. Одоо өмсөх гутлгүй байж үзээсэй. Тэгээ нэг гутал нь урагдаж үзээсэй. Мөнгийн хүн яаж хэцүү зовж олдог вэ гэдгийг мэдрүүлээсэй хүүхдүүдтэй. Тэ оюутнууд маань ээж аав нь мэдрүүлээд гэсэн өөрөө мэдэрчээсэй гэж амар боддог байхгүй. Тэгээд хүн ингээд ямаар дутаад эхлэхээр ингээд
тэр зүйлийг өөр яаж олж болох вэ гэж эрэл хайгуул айгүй хийж явдаг. Одоо жишээ нь би ингээл төлбөрөө ээж аав хоёроор хийлгэж болохгүй. Тийм хийлгэж болохгүй. Тэгэхээр би яаж төлбөрөө хийх вэ гэхээр би ямар яалтчгүй л би ингээл оюутны тэтгэлэг авахаас өөр арга надад байхгүйсэн. Тийм учраас би бүр бүх чадлаараа хичээсэн байхгүй юу. Тэжиж би олон махны тэтгэлэг авч байсан. Хичээхгүй л бол би тэтгэлэг авахгүй л би бараг сурахгүй л гэж дотроо ингэж өөрийгөө амар тэгж дайчилж байсан юм. Ээж аваар сурах ч л та. Тэр тэгж боддоосон. Тэгээд ер нь бол байх үгийн зовлон мэдэрсэн хүмүүс ингээд аюу амьдрал хичээл зүтгэлтэй бас ингээд мөнгөнд ч тийм гантай ингэж ханддсан болов уу гэж би өөрөө зүгээр тэгж боддیں۔ Тэгэхээр ер нь бол байх үгийн зовлон байсан ч мэддэг байгаасай. Тэг байх үгийн зовлон үзсэн хүн чинь ингээд зовоод байгаа юм хумгүй ингээд хэцүү байгаа хүмүүсийг ойлгодог байхгүй юу? Угаасаа өөрөө тийм байж үтсэн чинь. Тийм үзээгүй хүмүүс чинь нэг л эднээс та арчаагүй дээ ингэж амьдарч ийн гэдэг нэг тийм юм ярьдаг штеп. Миний хувьд л нэр байхгүй зовлон зовлон цаашин зүгээр байхгүй ийм хэцүү. За уучлаарай зовлон ярьж байна. Байхгүй зовлон мэдэрсэн хүн бол юм зөөлөн сэтгэлтэй амьдралд илүү юм амьдралын төлөө тэмцэгч ийм хүмүүс болж хүмүүжт юм болоо гэж би хардаг, би боддог. Би өөрөө ч гэсэн тэгэж одоо явж байгаа байх гэж өөртөө найддаг. Тийм учраас нэг оюутнууд маань нэг тийм байгаасай. Оюутан байх цагч угаасаа гоё шүү. Би угаасаа оюутан байхдаа амар хөлтөө байсан. Өлтөө ер тоод хүстэй угаасаа л оюутан өсөж явах хэрэгтэй гэж боддог юм чи. Өглөө гараад хоосон. Тэгээ орой ганцчлалтай бол нэг аявчлалтай бол ижижэл унтчихна. Тэгэл миний өглөө 6 цагт гараад бэлтгэл хийдэг байсан. Тэгэл оюутны амьдрал. Энэ оюутны амьдралаа би тэгж байгаа нэг гоё дараагийн влог дээр гоё дэлгэрэнгүй ярина. Энэ удаад яхаа ингээд энэ тэндээс ингээд чимхэр наваал ярьчлаа. Тэгээд ээж аавдаа бас нэрээ энэ влог дээр хэлээж бодож энэ хоёртоо маш их хайртай шүү. Ээж аав агаагууртаа. Манайхан ингээд манай ээж аав хоёр бол миний хүсэл мөрөөдлийг амар сонсдог. Би очиод ингээд ярьдаг бохоо. Би ээж ингэмээр байна, тэгмээр байна. Би одоо ингээд Япон явчмаар байна. Би ингэмээр байна. Надад ийм боломж байна. Энийг маань дэмжиж өгөөч, тэгээд өгөөч гэхээр манай аав зөв хизээж үгүй чи тийхгүй, үгүй чи орой гарахгүй ч юм уу те. Үгүй чи ингэхгүй гэж юусоо хэлж байгаагүй. Манай аав зөв дандаа намайг ингээд хүлэн зөвшөөрдөг байсан. Айгу одоо ингээд айгу тийм хүч дэм миний одоо хамгийн одоо чухал тийм хүч дэм маань болж исэн гэж одоо би боддیں۔ Манай ээж дандаа намайг ингээд миний хүсэл зорилгыг миний хийх гээд байгаа юмыг одоо ч дагагийн ингээд хийж байгаа юмыг хийх гээд байгаа юмыг амар сайн дэмждэг байхгүй. Тэрэнд нь аавч өрөөр амар их баярлдаг. Магадгүй манай аавч өөр тийм амар мундаг мэдлэг боловсралтай хүмүүс биш л дээ. Гэтэ тийм боловсралтай хэрнээ ингээд үр хөвгтөө ойлгохгүй байгаа ингээд үр хөвгт нь хэцүү байгаа юм хүмүүсийн хажууд бол манай аавч өөр үнэхээр ингээд үр хөвгтөө сонсдог. Тэгээд тэдний хүсэл мөрөөдлийг дэмждэг. Аль болох ингээд боломж олгодог тийм хүмүүс гэж би боддог. Угаасаа боддог шүү. Угаасаа тийм хүмүүс. Тэрэнд нь маш их баярлдаг. Тэгээд ээж хоёртаа маш их хайртай шүү. Тэрийг маш их санаж байна. Энэ хүртэл үзсэн бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Тэгээд таалагдсан бол лайк, subscribe дарахаа мартваа. Дараагийн влогоор дахин уулзцаая. Баяртай.